Дэлхийн монголчуудын Англи радио 81.3-ын хөрөглөгөн дээр суугаад харуулсан сонсож бэ эрхэм сонсож үзэртэний энэ өдрийн амар амгалан дахиалтхий. 7-ны бүрийн даваагаас баасан гаргийн 17 цаг 15 минутаас радиогийн 3 дугаар студиэс хөгжилтөө хөнгөн байцгаа сураатагаар яана нэвтрүүлэг маань эрхэм сонсож үзэртэнд шууд үрдэг. Өнөөдөр 2023 оны 1-р сарын 18-ны 5 гаргийн яана нэвтрүүлэг энхүү эхэлж байна. Эстэтэд хөтлөгч гэрлээ номо хаш мөгийн найруулагч Робинер ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран найруулагчаар гэрээ шинжлэе Kitchen All за мөн Селинер баялаг байгалийн эрдэс тус Aquase хамтран ажиллаж байна. За Aquase юу Aquase юу? Се. Тэ. За. За өнөөдөр манай номо сонсогчдын групп дээр яана нэвтрүүлгийн нэг дугаар сэдв өгөх бол та ямар сэдв өгөх вэ гэдэг асуулга явуулсан тийм ээ? Тийм үү, шидэр явуулсан шүү. За, тэгвэл энэ асуулгад оролцсон манай сонсогч Чемка РК-гийн өгсөн сэдвээр өнөөдөр ярилцъя. За. Би юус ингэж орно гэж бодож хичээггүй шүү дээ. Гоё юм уу? Гэхдээ надад сэдв төр сэдв өгсөн үнд нь гоё байгаа хаа. За, энэ сэдв маань ямар сэдв бэ гэхээр нөхрийн чинь найз хандраад байвал яана. Ээ хүүли. Гэтэ нэр тэр сэдвүүд амар амар гоё сэдвүүд байсан шүү. Аха. Та нарыг одоо нүдийг чинь найз нь тань руу хандран гэсэн үг шүү дээ. Аха. За. За, нөхрийн чинь болон эхнэрийн чинь сайн найз хандраад байвал нөхөртөө ч юм уу эхнэртэй хэлэх үү эсвэл нөгөө найзтай нь өөртөө нь ярилцах уу мөхө та? Хандралцаа л бай. Ийм яар гэж яах вэ? Ийм яах вэ? Одоо чинь одоо ингэ юу гэж хэлчихэд хөөх юм. Хөөе, гэтэл одоо ингэ би боёо надаас доош насныхан бол гиндэд хэлж байгаа. Тий. Чи бол хэлэх юм байх. Би одоо ерөөхдөө гиндэхгүй нас руу орж байгаа. Хөөр гэж тий. Номинарын өдрө болго өдрө үерх тусан л том болоод их юм аа. Тэгэхээр гиндэхгүй гэдэг нь бас хандралцсан. Окей, хандралцсан чи 10 жилийн дараа авахгүй юу? Тэгээ яах юм? Чамшиг өгшин болоогүй байх. Тэгээ хийхгүй тэгээ өөр яах юм? А хандруулах юм байх тий. Хандруулаа л энэ. Би бол зүгээр ганц л үг хэлнэ. За, хөшөө нутгийнхаа нур руу уурах шидггүй шүү. Хаяа гадралцахгүй шүү л гэж хэлчихнэ. Өөрт нь юу хөшөх вэ? Нөгөө батар цаам. Нөхөр бүхэрдээ хэлвэл тий. Нэг бол манай нөхөр нөгөө найстайгаа тангар тасарна тий. Эсвэл бит хоёр хэрэлдэх байхгүй юу? А би ягачгүй хахад тий чилстэ баг өөрөө ингээс тэмээсдэг улаан хэрүүл бас баг тийм ядаргаа тэсний орон зүгээр өөрт нь өөртөө шууд тарьцсан дэр би чи их тэрийнхэн найзыг гомдохгүй гомдохгүй яа ямар ирдүүмс яар амар байд юм бэ тий юу солиороо нутгийн ноор зүгээр хандралцах гэсэн чи орчин үеийн хэлээр зүгээр крашлах өстэй гэсэн чи нутгийн ноор морчлаа өөштэй хандрах чинь өгөөл шүү өөштэй үйлдэл Ташлах чи сэтгэл дотроо. Одоо ингээл гой ингээл баярлаа л тий. Харангуудаа ичиж бичээд тэгэнгүүт би эндээсээ халингуудаа таньлуу ингээл ирэмж ширвээд юм гэсэн багхай. Чи худлаа мэдэн бүлдээ. Чи өөөсөө бодор залуу болчихсон тий. Хадгалах залуу. Тэгвэл тэрийг бас крашлаа арин тий. Худлаа мэдэн бүлдэл чи энэ төр хандралцлаа гэж яд ирнэ. А тэгэднээс юм болчихсон л даа. Юм болчихсон. Юм болчихсон шүү. Яа. За чи боддоо. Би одоо ингээд танаа их нарын найз заяо. Тэнгүүдээ ингээд чамруу ингээд за ингээд энэ ширээ дагуур хөлөөрөө илээд байвал яах вэ? Таны ширээ дагуур хөлөөрөө. За эсвэл тэнгүүдээ тий эхлээд хутлаагаас юм асууж байгаа юм шиг ингээд зүгээр чат өчсөн на тий сүулдэ ингээд сайхан амраараа мамраараа ингээд тэнгүүдээ ингээд бүр чамруу бүр ихт ингээд сэтгнэдэ байвал чи чамчааны зүгээр үү? Сайхан амраараа сайхан амраараа. Сайхан амраараа гэрлээ. Гүч. Сайхан амраараа гэж хэлэхэд болцсон юу? Би мөөг яхихыг ойлголаа. Мөөг яах вэ шүү дээ тий. Яг хандралтыг ингээд шууд ингээд яах бол болчих гээд байгаа байхгүй та. Тэгэхээр тэр нь өөрт нь таалагдаад байгаа учраас ингээд худлаа ойлгоогүй юм шиг царайлаа л худлаа нэг тэнэгдүү царай гаргаад тэгэл кафе аваад байгаа юм байна. Тийм байна. Ямар балер кафе авдаг залуу. Чи гэсэн шүү дээ. Үгүй харин би ил шууд хэлсэн. Ил хэлээгүй болохоос шүү та цаагаараа яг тийм санаатай байгаа юм байна. Би чи хандралцсан гэжээд аюул гасаа. Чи болохоор хандруулаа л яах гэсэн шүү дээ. Гэсэн хинээсээ та цай хамраараа гэрлээ гингээд байгаа. Мама тэгээд юу ч тэгээд эргүүлж тэгэж асууж барихгүй юу? Би асууж барихгүй.
Тэгсэн мөртлөө хамт. Арай миний бас арай болоогүй. А тэгээд чи нөгөрдөө ч хэлэхгүй тэр залууд ч юу ч хэлэхгүй зүгээр тэгэл тэрийг хандруулаад ах юм уу? Тий. Тэгэл кафе аваад. Тэгэл кафе аваад. Ямар ээ? Энэ бол чи биш юм шиг ах. Ингийн мэн дээр нөгөө нэг ихэд нохоо тал гаруулчаа, хяда тал гаруулчаа өөхгүй. Тэгээд ингэ байгаад ах юм байна тий. А тийчсэн нөгөө төг ингээ хандахаа болчих. Хөө яач юу? Тэгээд зүгээр хай. Гүггүг гэж үгээ. Гүггүг яач юу гэж асуухгүй л дээ тий. Би чи зүгээр үү? Үе сайн уу юу вэ? Йоо ямар чи хандралцах юм байна л да. Та гурван нэр ямар вэгүү? Сэр 10 жил болчихсон шне. Тэгэл моогийн стайлтай болно шне. Ямар бадрангуй юм бэ? 10 жил номинд хандрал явчихдаг. Тэр намайг дэлгэж байгаа юм байна. Аа энэ жил номинд хандсан. Номигийн гаргалгаа бас зөв. Яг гэвэл заяа. Номоо нөхөртөөгөө байгаа цаг тэр нөхрийн найзаас байсаар л байна. Энээр бас 10 жил хандрах магадлал байгаа юм байна. Эйгүү гүү тэгэл энэ ч 10 жил хандраадах гэдэг чи хөшөрч шүү дээ. Тэгэл тэр залуунд болчвол тэгэл байл. Намайг чи хөшөрнө шүү дээ бас. 10 жилийн өмнө болол болол шүү дээ. Яшгүй яш би гуйс юм уу? Чамаг их тохоо өлчих яг уу? Намаа. Амар хандаж чадчих шүү дээ. Их тохоо өлчих яг уу? Зөөр хүн багтаа тий. Энэ одоо яац яа? Би яац. Би ямар яац яа? Өөрийнх нь дайц ороод ирчих. Гүгшиц байл. Шил бид тэгвэл. Хин ич юм. Аа гүгшиц юм байл. Нүхрүүд өөрснөөрөө бодож магадгүй тийм. Тэгэл хажуур нь би ч моднаас гарцсан байна л да. Тэгэл яваад байгаа юм байна л да. Гүү тэр чинь бол 10 жил хандрал нэг чинь бол бүр л дээ. Бараг ариун энэ хайр болох шүү. Тэр утгагүй юм чинь. Энд чинь ой сэтгцэн юм уу? 10 жил дурш хандрал гэдэг. Та яагаад та нар яагаад надад хандрах хүмүүний өнөөс уурлаад байгаа? Өвчтөө огнод байгаад. Намжиж байгаа бүр гэдэг 12 жил хандруулаад ах юм байна. Яаж чам шиг ийм өөртөө ихтэй болох вэ? За энэ баярмаа даваад орж идэх хүн инэ. Нөхөрт юу гэж хэлхийн? Хандарч байгаа залуугаас хамаар штэ инэ. За за хүүхдүүд бол нэг иймэрхүү байдалтай шийдсэн л байт юм байна тий. За дараагийн асуумж. За энэ айгу ийм сериосны шүү зэ. Эхнэрийн найз хандрах А найзын ихнэр хандрах. За яа. Юу гэнэ ойлгосонгүй. Аа за яа. За юу ихнэрийн найз гэдэг нь штэ тий. Одоо төрний одоо яг миний анхны асуулт байж штэ тий. За найзын ихнэр хандрах гэхэл танаа одоо сэлэнгийн ахын ихнэр танираа хандраад байна гэсэн үг. Аа за. Гадаад ихнэр нь. Аа за. Аа гадаад ихнэр нь заавал тий. Аа Монгол ихнэр хандаж. Яхара шахуу гадаад ихнэр хандаж. Эсвэл үсчээ. Би ашаагад ойлгож та бол. Аа. Сэрэй юу те би яа ч хөвгөлтэй болох юм да муу юм аа. За одоо ойлгосон уу те? Одоо өөрөөр хэлэх юм бол чамдэр бол одоо юу гэдэг даванагийн нөхөр чам руу хандарч ингэсэн гэж те. Чи ойлгосон уу да? Надад гадаад ихтэй тэнэ. За. За. Гүүгүүгүүгүү. Мандаа нүдэн ч юм тандраад байна бол яах вэ? За тэгвэл яг энэ тохиолдолд яаж тээ, бас л нөгөө нэг нөхөртөө ихнэртэй хэлэх үү, эсвэл нөгөө өөртөө нь ярилцах уу, тээ? За одоо сая бид нар чинь нөгөө нэг нөхрийн ихнэрийн найз ярьсан чинь одоо найзынхаа ихнэр нөхрийн талаар ярих нь. Аа уу хэлэх ёстой юм уу, тээ? Яг хари ирж хүмүүсээс асууя. Яа надад хамаатай хэлэх юм бэ? Таа уу дээ чи ястой чи тээ. Хэдгүй яах вэ чи? Яа, яа, энэ сонголтгүй гэхдээ хэлэхгүй л гэдэг. Би хэлэхгүй л гэдэг. Тэгэхгүй ч гэдэг яаж ч гэдэг. Би ямар ингэж доомоо. Тэгсэн шүү дээ. Юу бол хэлэхгүй. За тэр хүн ч юм бандарлаа. Хэлэхгүй. Заавал мэдэх гэдэг юм байна. Хайр номороо авчихъя. Зүгээр хандсны төлөө хэлээд ингэ. Хайр бол ер нь бол ингээл нуугаад хамралцаад байхад санаатай юм байна тий. Тгий нууй. Нууцгай. Таажаар за одоо би одоо дахиад өөрөө жоон дотно. Манай найзын нөхрөглөр одоо Арикогийн нөхрөн гэсэн. Зүгээр надад хандрадаг би хилдэг штеп. Тгий
гэрлээл хийхэд харж зүйлтэй ажилдаа явж чадахгүй шүү. Тэгээ чи гэрлээч хандсан гэж чи найз ихнэр биш. Тэ. Яа юу би яасан юм нөө бүр одоо бүр амар амар тэ. Тэндээ яг бодчихсон. За нөхрийн найз над руу хандрах яах вэ? Тоохгүй. Миний найз нөхрлөө хандруул очоод үстэн гинэ шүү. За Улаанбаатар хотод 17 цаг 26 минут болсон. Санал асуулга орсон. Аль нь илүү амар вэ? Аад нь эхнэр нөхрийн найз одоо эхнэрийн ч юм уу нөхрийн ч юм уу найз хандрах эсвэл бэд нь найзын эхнэр нөхөр хандрах саний миний тайлбарласан шүү зөө яа. Ингээд амар юм уу те? Амар ш таха. Юу хоёлоо байвал гоё тийм. Ингээд та ямар гэдэг вэ? Шаарэ. Ийм шаарч хандралтай. Ийм шаарч. Хаалгаа эргэж штэ. Гоё штэ. Амьд байгаа бидний. Гоё штэ. Чамаг тэгээд тэр өөрийнх нь өвчнөртэй ингээд завраад байгааг найз чинь мэдчихвэл яах вэ? Заваарад гэж тэр чинь заваарад зүгээр хандралцчихжээ шүү дээ тэр чинь. Тэгээ хэлгүүлхий мэдчихвэл. Тэгээ 10 жил хандралцчих байх гээд байгаа юм уу? 10 жил хандралцчих байх гээд байгаа юм уу? Тэр чинь чинийх. За, нэвтрүүлгийн хамтран аялагчаар гэрээ шинжлэх kitchen hall хамтран аялаж байгаа. Бид хоёрт амар юм хэлгүү. Манай ашаах бас амар хөөрхөн заяо. Гурхан баян. Ийм kitchen hall-ийн заяо бүх тавилгыг аваад гэрээд очиулсан байх. Гэтэл хямдрал зарлаагүй байхт нь. Гэхдээ тийм амар үнэтэй биш шүү бас гайгүй. Нэгдээ та хямдрал зарлаагүй байхад нь авсан гэдэг чинь л баян гэсэн үг аа. Эндээ бүр тоочгүй шүү дээ. Тийм. Тоочгүй. Та хийх өргөтэй вэ? Би кичн олоос талх захиалсан. Ямар ч хямдралгүй гээд. Гэхдээ нэр хямдралгүй. Сэн кичн олын гэрээ шинжлэх гэсэн юм урамшуулыг 1-р сарын 23-ны өдрийг дуустал зарласан байгаа шүү. Галтогоо зочны өрөө үүдний болон ариун цэврийн өрөө, унтлагын болон хувцсны өрөө гэсэн захиалах дөрвөн өрөөнөөс сонгож дан ганцыг болон давхар хилэг гэд 5-11% хөнгөлөлт өгөх ба дагалдах бүтээгдэхүүн болох тоноглол, угаалтур, холигч, буудан, сандал, авчур зэрэг сонгогдсон бүтээгдэхүүндээ болохоор 25-40% гоё гаас дэ. Тэгээд дөрвөн захиалах тавилгын төрлөөс аль нэг нь дангаар навсан тохиолдолд тавилга нь 5% хөнгөлөлт, дагалдах бүтээгдэхүүн нь шууд 25% хямдран заяа. Хөөш, захиалга гэхээр яг өөрийнх хүссэн тавилгыг хийлгэх юм байна те. Оо, ер нь хараа юу тийм үгүй гоё юм. Гэхдээ хараа би яагаад энүүнийг сонгосон гэж өөр ингээд хийнэ гэхээр ер нь жоон тийм санагдсан. За өөрөө хийх юм бол яг болох болдог. Тий, болохдохоос гадна тэгээ үний ялгаач нэг тийм их зөрүүтэй биш байсан шүү. Бас ч гэж. Тэгээд яг ингээд очиж чинь яг нөгөө хэмжээг нь ингээд өхөр өөрснөө хэмжээд яг ийм ингээд бэлэн тавилга. Бэлэн тавилга түүхтэй юм аа. Гүүгүү аюу амар одоо чи манад очиод үзээрэй. Манай бэлэн тавилга бол зүгээр яг захиалцсан шиг патгал даардаг юм билээ. Мэдээч хэмжээг нь авна л да нэрээ. Аа мэдээч авдаг авна. Тий. Гэхдээ ер нь таарах юмнууд байдаг юм. Гүү тэгээ тардаа мөгийн ийм баггүй юу? Одоо тэр нөгөө нэг боловсруулалт дээр галтаогоо гэд нэвтрүүлэг гараад байгаа штэ тий. Тэгээ би тэр нөгөө одоо тэр нэг багш хүүхнийд ингээд очиод ингээд бүгд захиалгын давангийн хийж байгааг харсан баггүй юу? Тэгсэн чинь бүр айгүй гоё. Шууд ингээд хэмжээ дамжааг нь аваад тэгээ бүр тэр айлын одоо тий галтаогооных нь ингээд өнгө, айс нөө, интерьер дизайн гэдэг нь бүгднгийн ингээд амар гоё зохицуулаад тэгээ айгүй гоё юм бэлээ. Гэхдээ гэдэг нь нөгөө дэлгүүрт зарж байгаа тавилга байхгүй юу? Манайх тэр дэлгүүрт зарж байгаа тавилга авсан чинь томдцсон нөгөө гонтлох өрөө. Харин тийм уучраа. Тэр цахиалгаараа өгнө гэд яг цахиалгаа өгөөд хэлсэн. Тооцоогүй байхгүй юу? Яг тооцох юм бол яг бэлэн тавилга манайх оо зүгээр ингээд хүчээрэл пат. Дээрэс нь одоо яг энэ kitchen hall шиг яг энэ газруудын давуу тал нь хэм болов химжээг өгнө. Тэгээ химжээг нь тааруулдаг гэсэн үг. Тэгээд дээрэс нь надаа одоо яг энэ kitchen hall-ийн тэр загвар нугасаа ярилтгүй шээ тий. Тэгээд материалууд нь айгүй гоё. Материалууд нь давуу тал нь яг ихэр хүний бид ээлтэй гэж авдаг заяа. Оо яг үнэ. Тэнгүүд галтагооны хэрэгсэл чи ямар яах вэ гэхээр чид бол одоо хутга зазвар хийдэг одоо шуургуулнаас эхлүүлээл байнга бид нар ямар лугаа хийдэг идэж явах юм одоо тэнд дотор хадгалагдгаад тийш тий. Тэгэхээр муу материал өрөөсөө ингээд муу юм хор ялгаруулж идэм байл та. Хитэн жилийн турш ялгаруулдаг гэлээ дээ. Тэгэхээр одоо яг юм стандартт хангацсан материалууд чи ямар ч хор ялгаруулахгүй гэсэн үг. Ялангуяа үнэ яахгүй. Барилгын цав үхс тий. Юу тавилганы цавууч нь бас жаах. Тий. Энэ ара одоо ингээд мууд авсан байн заяа. Чанар жоох мууд болсон дээр бол юм асгаж ирчих юм бол толвшууд тогтдог. Аа, чулуун дээр үү? Чулуун дээр хөтлөлт толвшууд. За.
Тэгэхэд одоо миний манай давтан бол ямар ч тийм юу. Хөөе. Байгалийн чулуугаар ингээд чирээг хичгээд тэр чулуун дээр шууд хоол молоо хийдин гэсэн шүү. Яг уна, яг уна, яг уна. За аха, усныхан дугаарыг хэлж өгөөрэй. Бия. Хоёр хашиг тандраач. Гадрууны хараач. 77 тиг тиг 8080 гэсэн нэг утс байна. 77 тиг тиг 8080. За мөн 9913 93 92. Мм. 9913 93 92. За ингээд нэвтрүүлгийн хамтран айлгачаар гэрээ шинжлэх гэж нөл хамтран айлгаж байна. Баярлаа. Өнөөдөр манай нэвтрүүлгийн маань сэдв нөхрийн чинь найз хандраад байвал яана гэдэг сэдвээр ярилцж байна. За ингэнэ. Сувдаа лавг дулам гэдэг хүн. Нөхөртөөгөө хамт явж байсан чинь нэг залуу хандарч байна шүү. Тэгээд инээ түрээд явж байсан чинь нөхөр хажуунаас саяын залуу ямар улаан цайм хандарч байна гэд инээж байсан. Ирчүүд өөртөө нэг нэгэ хараад л мэдтгий юм шиг гэнэ. Уулын нөхрөө мдээгүү гэж бодоод ине төрөөд явж ирсэн багтаа гинэ гэсэн чинь доорно. За, хандралцаа сайхан байна уу? Юу штэ? Кафав чадвуу? Тэгээ штэ. Хандрал хандралцаа. Би халаас харж яа. Йой. За, одоо нөгөө ярианда өргөжлүүлээд оорё. За. За. Бас л тэгээ. Найд чи нөхөр чамраа хандраад байгаа. Найд чи нөхөрөө. Чейлхгүй гоё. Арга барилаа хадгалаа шүү дээ. Бас сандруулаад байгаа юм тий. Бас нөмсөг л хэлэхгүй байх. Амар дортой ч. Би нөгөөдгөө л хэлнэ. Нутгийнхаа нурал уурах шидгүй шүү дээ хэлнэ. Яшиг зүгээр. Чи тэгэд нутгийнхаа нөө одоо нуурах юм байна тий. Би угаасаа ийм хаяа адралцах юм даа. Угаасаа үнэн голоосоо дурггүй. Чи зүгээр л нутгийн нуур хараа зогсож шүү дээ. Сэтгэл зүгээр л холоос сайхан нуур. Ядрага тий. Би зүгээр нуур харж штий. Ямар илүү нуур шидэгсэн юм бэ? Уур уур. Би олдсон штий. Тэр нуур л хар хар гэж байгаа байхгүй юу? Тий. Тий, гэрлэж өөр ингэ ургуулж бодоод байгаа байхгүй юу? Өөр ингэ ургуулж тал ургам ургам. Яа дэ. Загсч чивчээ. Яа, загсч чивчээ. Багшуд ингэ нуурас их загсварэх юм. Хөөе тэгтээ ингэсэн байлаа шүү дээ нөгөө нэг одоо нэмэгтэн хүн ингээ юу гэдэг нөхөр нь нөхрөөсөө нэг тийм жоохон хайр халамж ч юм уу тий хүсхээр өөрөө албаартаад тэгээд тий албаартаад гэдэг нь хаа албаар гэсэн доктрин хэлсгээр тэгээд битээ албаартаад байгаа албаартаад тэгээд одоо нөхрийнхөө хамгийн ойр дотны хүн рүү хамт ингээ байж арт нь хандарч ингээ сэтгэнж байгаагаа илэрхийлдэг гэж хэлсэн шүү дээ тийм үгүй тийм зэвүүнэр үн тий тэнгүүд нөхөр нь одоо тий бас энэ чинь ийм яг яагаад байв гэж суралцсан шүү. Тэр цааштай. Зөндөө юм суралцсан байна. Би үл өг тогтоож авсан. Ой, дутгийн нөр. Дутгийн нөр. Зүгээр л сайн хүн. Ой, дутгийн нөр. Дутгийн нөр. Дутгийн нөр. Дутгийн нөр шүү. Хар хар. Орошид гүн хар гэж. Заасан ч яг юу юм. Зумба загстай байх гэж байна. Загсны юу юм бэ? Загсны юу яага? Дэлхийн айх загстай шүү. Юу болов? Загсан харамлаа те. Тэр хамлаад байгаа загсны юу юм? Йой, нутгийн нуурын дотор чинь дөрүлээс нутгийн нуур шүү. Юу би тийгэ шидэж болохгүй. Мөнгөр юу шидэж болохгүй. Багсаа үгүй өг нь шүү дээ. Шидэж дээд багч юу. Тэгэхээр өөрөө барай төгчих. Эсвэл хараа. Эсвэл аа юу. Миний нууд бич амсан дор. Яа энэ бүтгэ бүтгэ. Гүү үрчээрээ усан дорж байгаа юм шиг ийм гоо тоо ир ингээд гэрлээ бүр хөндрүүлж хашаах ус ир хүн чим өгөөм. Усан дораарай. Энэ нуур чөлөөтэй нуур байна. Ингэнэ эхнэр маань найзад хандраад байхаар эвгүүл юм байлээ штэ гинэ. За өөрөх шитсэн чин загасгүй нуур байвал өстө балдарсан юм болно те гинэ. Би одоо хандраад байвал зүгээр л шууд л тэгж хэлцэг. Нотгийн нуур гайл байна. Нотгийн нуур гэх юм. Загас واخгүй яа. Йой. Йой, за дараагийн асуумж руу орцгоё манахаа. Дараагийн асуумж нь
хамгийн сайн найз чинь гэр бүлийн чинь хүн рүү хандраад байвал яах вэ? Хэлэхгүй яах вэ гэж босоо. Найзлахаа өгөө одоохоо арай өөр заяо. Найзлахаа болох уу эсвэл зад загнаад найзын харилцаагаа өргөжлүүлэх үү? Намаа. Тэр нь яах гэсэн үг вэ? Зад загнаад найзын харилцааг өргөжлүүлэх үү? Яах вэ? Танаа ихнэр миний найз тандраад байгаа юм уу? Бишээ, биш. Ямар ардаа бай чи. Чиний одоо оби танаа ихнэр лөө чи хандраад байгаа байхгүй юу? Хобиг өшиглөөл. Тэгээд найзлчих юм уу? Тэгээд найзлчих юм уу? Буцаа найзлчих юм уу? Найзлчих юм уу? Тий, буцаа найзлчих. Найзлаад байх юм уу? Найзлсаар л байх юм уу? Тий, найзлсаар л байх. Ой, ихнэртэйгээ цуг найзлахгүй. Шалт оргүй өслөө. Оби одоо юу хийх вэ? Хин нор. Одоо гарах. Дотгийн доо. Эхнэрдээ хөнгөөгийн чи зүрэй харилцааг мэдчих шиг болно та. Йой, намайг би бол итгэхгүй байна. Хитүү штэ бас. Итг, итгэх л юм болно. Итгэх хэсэг ч хамаагүй штэ. Түүнд бараг найзлахгүй баха. Найзлахгүй юу? Тий, найзлахгүй. Найзлахгүй. Оо тэгэл над хүний амьдралд юу ч болж байна шүү дээ. Намаг тэгэл одоо нөгөө нэг ажлынхаа мэжлийнхтэй зугаалгаар явцсан юм уучлах юм билий. Юм болно л доо. Тийм баха найзлахгүй. Айсуул оо нэр ингэдэж шүү дээ. Сэвдэм бэ дээ. Өсөнтэйг ойр вэ гэдэг. Найзлах юм байна. Найзлах оо заа. Хивээр үлдэхстэн бэ. Тий. Чи тэгэд явхтаа гоё нутгийн нураа цойлчилчихэл явчихсан. Чи сая эрвэгийн судрыг үтсэн үү? Үтсэн л дээ. Эргээс өдөрч одоо жинхэнэ энэ асуулт шүү дээ. Юу юм бэ? Кино. За. Эхнэрийн хамгийн сайн найз нөхртөө нь юу ачдаг аахгүй. За та яах вэ? Юу яах юм гээ би хэлэхгүй. За за. Бас чинь нэ. Юу яах юм уу яах? За удаа бодроод 17 цаг. Хэлэхгүй тий. 37 минут болсон. Аа за хамтран ялагчаа танилцуулчаа санал асуулгын дүнг танилцуулах учраас манайхаа санал асуулгандаа 3% өгөхтэй оролцоорой. За нэвтрүүлгийн хамтран ялагчаар Селинер Баялаг байгалийн эрдэс тус Аквасы хамтран ялж байгаа. За энэ хавда нэг юм бүдэг ногоон дүнгтэй байгаа. Бүдэг ногоонч гэж хэлсэн тийм. Тэгээ би цавэр бинамын ногоон. Би бүр ингэдэг нөгөө нэг манайхтай хамтарч ажиллаж байгаа учраас зориудаар авч уулаа. Тэгсэн чинь надад бас нөгөө ийм ч ингэж хэлсэн байхгүй юу. Та ингэдэг нөгөө зүүн бүр чинь ингэдэг нөгөө жоохон өрөвсөлтэй ачаалалтай байна. Зүгээр л усуудгүй гэсэн байхгүй юу? Тийм зүгээр л буталсан усуудаг гэсэн чинь та тэр усаа ингээд нөө эрдэс байхгүй учраас одоо аарул маруул хийгээд ч юм уу те ингэж уугараа гэсэн байхгүй юу? Тэгэхээр энэ ус нөгөө нэг селенер баялаг гэхэлэр угаасаа нөгөө нэг эрдэслэг ус гэсэн үг шүү дээ. Тийм селен гэдэг чинь нэг юм өндөг ус байгаад тэрний селен юм бэ те. За энэ л хоо нөгөө хими элемент дээрээ селен өндөг гэдэг байхгүй юу? Яа за ер нь мөн шүү. Хими элемент дээрээ S E гэсэн тэмдэлгээтэй бүрэтер селен юм байлээ шүү. Аа аа аа. Тэгээд хардаа уусан чинь амар гоё юм зөөлөн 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 одоо нэг юм ингээд зүгээр нэг ус уухаар нэг юм жоохон хатуу ордог штэ хаа энэ амар гоё зөөлөн уухад үзээрэй за селенийг болохоор идэх юм танай нуурны селентэй болсон хөөе зүү хараагаас хаа шууд савладаг за за тэгээд мангас юм гэдэг чинь зүү хараа аха зүү хараа тий зүү хараа одоо ингээд селентэй бүтээтхүүний гэвэл илгнээс авч болдог гинэ мөө илэг Одоо илэг шаарж мараа л нөө илгээ нэг явах юм. Тий. За тэгээд хавчнаас тэр нэг ийм самар чинь ямар самар байлаа нэг бор хатгай самар чинь. Миндаль. Нэг жоохон үнтэй самар байт юм аа. Миндаль. Алмонд гэдэг үлээ. Тий, миндаль явах. Аа за за. Тэр самар. За мөөг гэд ийм юм надаа авдаг. Энэ үйлээ ямар ямар хэлээр ярьсан бэ мөнгө та? Орсонглэр хэлчихлээ. Өнсөж монголоор л ярьдээ. Хавтгай. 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 Хумбан. Өмцөг ус бүр яг төгс монголоор хэсэг. Тэгээд хараад хэрвээ бид нэр сэлэн авч чадахгүй бол заяа. Сэтгэл доороо одоо бүр сул доороо болдог гэж би. Тэр хумбан самраас авч чадахгүй болоо. Тэгээд ерөнхийдөө ингээ хэрэглэхгүй байгаад ах юм бол. Тэгээд сэтгэл готролд ордог гэж би. Би үл ажиллагаад бод учраас арс ус одоо ингээл ерөнхийдөө ингээл бүр ингээ хараа мараа хүртэл мууддаг гинэ. Тэгээд нөгөө нэг хүүхэд бас ингээд эрт одоо хилд орохгүй ингээ яг удаж модчихчаас бүгд нөлөөтэй байдаг гэж байна. Эрдэс бодтой. Тэгэхээр сэлэн болохоор яг агуус ус нь аквасэ гэдээ бас байгаа. Аха. За. За тэгээд одоо тэгээд энэ саяны намагийн хэлсэн байдалд орох ормооргүй л байвал энэ аквасэг аваад уу. Тэ намаа. СУ GS 25 болон бусад сүлжээтлгүүрүүдэд байгаа гэж шүү. Аха утсныхан дугаарыг. Аа за. Аа 88 13 66 26. 88 13 66 26
дахиад нэг утас байна. 77 72 27 72. Аа. 77 72 27 72. За. За ингээд аквасын усыг авч өөрийн хоногт авах ёстой. Селенийн нөхөрөө нэвтрүүлэх хамтран ялагчаар Селенер баялаг байгалийн эрдэс тус аквасын хамтран ялаж байна. Баярлаа. За өнөөдрийн манай нэвтрүүлэг маань сэдв нөхрийн чинь найз хамраад байвал яамаа гэдэг сэдвээр ярилцж байгаа. За санал асуулгын дүн гарсан, санал асуулгын дүн танилцуулъя. Тэр хүмүүс ингээд нэрээ тийм гэдэг нутгийн нуруунаас авах гэдэг чинь Селентэй л холбоотой. Багч. Бүр болохгүй бол миний манай нутгийн нур Селенгүй. За аль нь илүү аймаар бэ? Эхнэрийн болон нөхрийн найз хандрах гэдэг дээр 209 хүн буюу 38%. А найзын одоо эхнэр нөхөр хандрах гэдэг дээр 276 хүн буюу 62%. Илүү юм уу? Тийш дугасаа аймаар. Тийм аймаар гэдэг юм уу? Аймаар уу гэлээч. Аймаар. Тэгэл аа өдөс нутгийн нуур гэж хэлсэн үү? Бидний тэгээ шидэд байдаг гэдэг юм шүү дээ. Яа гэмөт энэ хандруусаар аваад бүр ингэж үхтээ болцсон тийм. Эмэр гэдэг нь хэвчээрсэн байж дээ. Хэдүүлэл ингэ мөрөөдлөө яриад байгаа аахгүй тийм. 10 жил ингэж хугацаа өгсөн үг юм уу тийм. Бид нар ингэ нутгийн нууртайгаач мэдчихвэ шүү дээ. Йой what out out ахаад л завсанд ямар санагтчлаа гинэ. За дараагийнхаа асуумж руу. Оо, хашаг таар явж байгаа ш нэрэ. Гүйтсэн лээ. Яах юм уу тэгээд? Юу яах юм? Яах юм уу та? Оо, би хэлэхгүй. Юу хэлэхгүй гэдэг байна. Юу ч хэлэхгүй. Юу ч хэлэхгүй. Яа, би одоо за одоо улаан цайн баригдчих юм бол тэгэл найстагаал тулна л да. Өөр одоо аргахгүй ш. Улаан цай баригдна гэж үгс үгүй. Гэхдээ яг та ингэдэг нөгөө баригдна гэж одоо хандралцж байгаа байх. Тий, аа хандраад байгаа нь мэдэгдүүл гэж байна шүү дээ. Аа нүдэн дарагдахгүй чихэн сонсогдохгүй байгаад байл би мэдэхгүй шүү дээ угаасаа. Хөөе нэг мэдрэмж их нэг зураадах юм байна шүү. Аа би ийм мэлмиг энэ. За бамдэр чиж аргалуулдаг. Тэгээд яг үстэй хүн дэр болчихсон та. Та нүдэн үзэж гарт байдаг хүн чи хүндэрчдэг байхгүй юу? Үндэсгүй. Таны тэр зураадах мэдрэмж одоо хаа Атаа нөхөр чи яаж байгаа чи би. Инжэ ингээд том том юм яах вэ? Зумаад хүмүүс тэнцээ явж байгаа юм. Энд дотор боргоцоо юм самар шиг юм нэг мэлми байгаа хэр унтцсан байгаа. А би сирэн. Ажлаа хийж штэ гинт гинт. Ур цаам ээж байгаа. Би цараг бүтэ яриад. Ур жаалж ирэв. Би нэг юм мэдсэн. Гэт хэрэг шүү дээ. Яа. Яа нэг. Ой, хардарч. Ингээл шууд залхаад. Ой. Болохгүй шүү, болохгүй. За. Бай тэгж битдэг үү? За, дараагийн асуумж. Нэг гой хүүх тойрёод, хойлын өнөөд гой залуу заяа. За. Хамгаал юм бичээд байгаа аахгүй юу? За. За одоо ямар ч найз майз биш юм уу? Биш. Одоо ястаа тэр найз мэр нутгийн нуур биш. За. Харин далаа юм уу? Тийм ээ. За за. Харин далаа. Харин татан загассан юу? За тэгсэн чи надаа гэр бүлийн чинь хүн нөгөө харчаад нөгөө уурлаад блоклооч гэе уурлаад байвал блоклох уулын тэр хүн энтэй та хоёр ягаачгүй. Хөөх харин талаа. Хөө ингэж болдё штэ. Нүдэн дээр нь блоклол чинь заа юу. Тэгэл угаасаа блоклох голбоо хэрүүл олё штэ тий. Тэг гаргачих юм уу? Тэг дараа гаргачих л та. Яй энэ бүр сурцтай байв тий. Блоклоо гаргалаа. Блоклоо гаргалаа. Тий. Энэ жоохлоос ямар их ахас их юм бит юм. Та гурван яж удаа хэдэн жил хөдлөж байна. Өмнөсгөл тэр олон блоко яаж ялах юм бэ? Цөөхөн байх хэрэгтэй байхгүй. Гарын 5 уруу. Яг гарын 5 ууранд байх хэрэгтэй заа юу. Тэгээ 5 ууранд сэтэрх юм бол сонголтой. А энэ хэрэггүй. А тийггүй бол хитэрчих юм бол тэгээ талгаа хэрэг. Чи үлч жинхэнэ загсан юм бэ? Утгаараа юу? Утгаараа. Цаа. За энэ муу харин талаг багтаа. Эксист та толгойд нутгийн нуур болчихъя. Одоо толгойд эргээд ихэлдэ. Хаваас их болчих юу та. Йоо. О мадаа унгад ангилцсан. Тий, ангилцсан. Энэ нуур, энэ цөөрөм, энэ далаа, энэ тэнгис гээ. Чамаа бүр туршлага намаа гинэ.
таваас илүү бол төрн бүр нэр бүр янз сурцтай. Бүр бүр нэг те. Англицтэй бүр ингэ. Нэгөө блог гаргана нэрэ. Йоо. За. Чи яг өөрөө бид гурвас асуучаал. Тэгээд хэлгүй хчээл суугаад. Гүр бүхэд битүүлгээд төш энэ дүн төгөлж штэ. Асууж асуучаал. Хэлгүй талрах яа. Яг өөрөө зүгээр суугаад. Чи яг. Йоо. Би чинь энэ нэвтрүүлгийн модератор. Чивлүүлэг үүрэгтэй. Яг яг чи нотгийн уур хангалттай. Чи чи бүхэлдээ ийм хил царгаж ирсэн. Энэс илүү яах вэ? Харийн талааг нь мэдмээр байгаа байхгүй юу? Харийн талаа дээр нь яах юм? Харийн талаа яам гэлдэ? Шум биш үү? Яст шум биш гэсэн үү? Ашиг би нүчин харийн талаа мэдгүй шүү дээ. Хаана үдэлтэй? Би тийм баггүй яхаа тийм баггүй тэгснээс баг харийн далаагаас дутгийн нуурын дэш ба яа чи юу гэдэг одоо ч гэсэн юу ухаан суул тэнэгтэй харийн далаа чиггүй юм шиг сэтгэл чиггүй сэтгэл юм шиг хаана хаана тийч хөлдөө юм өгөлгүй юм уу гинэн байна да хаа нэрээ таас бас гинэн байна да харийн далаа байхгүй шинхэн л тээ тэгэд нэрээ гиндэд орсон чинь тээ нөгөө нэг манай бидний хоолн дээр ярьжсэн шиг хорвоо гомдмоор байв яах юм тэгснээс арга мэдтгэн дээр штэ хоолн дээр юу ярьчих юм бас танд надгүйгэр харийн далаа сэлэн хоолн дээр тээ юм юм ярьсан чи одоо хар далаа юм уу номхон далаа юм уу ёй хашаах яасан ч гэсэн нүдийг чад алуулах учраас татгалзах гэдэг хариу сонглоо гинэ таныг гэтээ гэрлээ тий юм бол ол гүйчээл хэлхий гинэ юу ч бидээ хөдсч нотлын доо тий зүгээр л байжсэн чинь зүгээр л байжсэн чинь гişэг зүгээргүй байгаад байгаа аахгүй юу хандрал цолгонд гүйчээл хэлээ тэгэ жишээ авахлахаар хинэг могиг тийш автацгаатай би чамдаг хандраад байвал яах вэ би ли мэлмигийн чинь бүр алаа эс хандралтын мэлмийн нэгдлээ яой тэр олон ажилтг хэсгийг мэдмэр гохгүй За энэ үрээд 2023 оны 1-р сарын 18-ны лав гарагийн Яна Нэвтрүүлэг радиогийн 3-р студиэс хөгжөлтөө хөнгөн байцгаас өрөөтгаар шууд үрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран алагчаар Селенер Баялаг байгалийн эрдэс тус Аквасе за мөн гэрээ шинжлэх Кичнаал хамтран ажиллаа. Баярлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Селенер Баялаг байгалийн эрдэс тус Аквасе утас 8813 6626 9915 2959 Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Kitchenol гэрээ шинжилгээ урамшуулал 1 сарын 23-ны өдрийг дуустал зарлалаа мэдээлэл авах утас 77-88 9913-9392 Яна нэвтрүүлэг Хөтлөгч хаш Мөгий Гэрлээ Нөмөн Дэлхийн Монголчуудын амжилт радио 88.3